За. За, за бэлдээ. Юу болоод чи одоо? Сугалахад цаг. За, ингээ манайхаан Жишээ юм дээр үзчих юм. А зулаа ингэж 10 секунд яг бодох хугацаа бүгдэнд нь зэрэг Өмнөх чинь мартаад нэг авлаа харлаа 10 секунд. Тэгээд бүгд яг зэвчлэн. Үзчихгүй нэг шил юм шаач. Минут 40 секунд гэсэн үг шүү дээ, тийм нэг шил юм чи. Минут 40 секунд дээр. Нэг шил юунд юм болно? Цагаан. За, Амраад 10 секунд бодох хугацаа өгөөрэй одоо. За, ингээд. За, хэлсэн. За, манай хожигч. За, эхэлье, эхэлье Амраа. Бэлэн үү? 3 2 1 цаг явлаа. За, хэдэн хүүхдээ? Хэдэн хүүхдээ? Дөрвөн хүүхдээ, таван хүүхдээ. Хамаа авахгүй. За, дөрвөн хүүхдээ, окей, гурван хүүхдээ. Нэг үг нэг тийм сонин үг. Чин мин юм бэ те. За, явъя Амраа. Йоо ёо Эхний ёо. үг, хоёр дахь үг, гурав дахь үг. За. Хамаа авахгүй. За, утга юм уу те? Утга нь юм байна. За. Модны мөчир. Медуза энэ энэ Байж. Сахиусан тэнгэр. Янаг. Сахиусан тэнгэр, мэлмэрээ, бороо шиврээ, урсах хөшигний А яваад тулгаа яваад гоё. Аа, мануухай. Бүжиглээд байгаа юм уу? А тэгээд өгөөшд байгаа загас. Хун юм уу? Хун. Хун. Цэцэг. Шувуу, шувуу. Тухай. Цэцэг Бадамлын ухаан. Айлны хил. Биш ээ. Эмэгтэй хүнтэй холбоотой юм уу? Мөн а Бурхан, Есүс Христ, Есүс Христийн нүхнээс гарч байгаа сүү. Хун. А жижигхэн ийм хүн үр хөврөл. Амраа юу юм бэ? Энэ чи яг юу юм бэ? Үр. Үр үндэс. Батга. Яваач. Юу юм бэ? Яг чи юу юм бэ? Өөрөө тайлбарла. Наа чи ха амьд хүн юм уу? Урангал юм уу? Аа, нэг төрөөд нь штэ. Төрөөд юм шиг. Хэрвээхээ төрж байна. Аа, шинээр төрөх. Авгалдаа биш. Шинээр төрөх. Тэгэж үгүй. Эхийн умаанаас гарч ирэх. Яагаад байгаа юм бэ? Төрөөд байгаа юм уу да, яагаад байгаа? 5 секунд. Төрөөд байна. Мэндлээд байгаа юм уу? Орсон хорвоод мэндэлж байгаа юм уу? За, За, хэлчих. Мод واخгүй. За, тэгээ яагаад? Намар нахиас. Чи ийм амархан юм юм дээр. Чи ингэж юу аа? Би тэгч би тэгч. Йоо, за. Нахиа. Ва, чи тэгээ ургамал чи ургамлаар явж байгаа чи мод гээд ойлгож байгаа шүү дээ. Тэр ингэ би Намар мамар наа наа чи. Намар би ингэсэн шүү дээ. Амраа юу байсан? За болсон. За. Сонго. За. За. За гурав. Наад тест. За За, минут гарах бэлдээрэй. Ойлгосноо. Наа наа уншиж чад минут 30 таа уншиж чадахаар юм уу? Чихэнд нийлүүлэгч. За. За, энэ ч нэг л эвгүй юм болчих. Ганга мэдэхгүй. Ганга амар сайн. Энэ ямар үг таа? За, явлаа. За, явлаа шүү. За. Хэдэн хүүхдээ? Мод. Мод. Намар дахиад. Үнэр. Дөрөв Дөрөв хүүхдээ. Шарлагны. Утаа. Утаа. Цахилгаан станц. Утаа. Цахилгаан станц. Түймэр. Түр цахилгаан станц. За. Гурав дахь цахилгаан станц. За, цахилгаан станц. Хоёр дахь цахилгаан. За. За. Мөнгө. Тогны мөнгө. За, үйлдлийг харъя. Гуйгаад мөнгө өгөөд жижүүр харуул бичиг баримт. Пропуск. Гуйгаад үнэмлэх. За. Нэвтрэх нэвтрэх үнэмлэх. Хараад шалгуулах. Станцын шалган. Нийтэлж байгаа юм уу? Станцын шалган. Цалин. Гэрэл. Дулааны цахилгаан станц. Эрчим хүчний мөнгө төлөх, эрчим хүчний байцаах. Тооцоо. Эрчим хүчний нэхэмжлэх, гуугаад мончоор хахуул, эрчим хүчний авилгал, мөнгөө төлөх. Гуух. Гуугаад. Гуугаад. Мөнгө өгөөд. Юм өгөөд байгаа юм наа чи? Аваад байгаа юм уу, өгөөд байгаа юм уу? Өгөөд шүү дээ. Эрчим хүчний төлбөр. Төлбөр. Эрчим хүчний хандив. Хандив. Юу юм бэ, нөгөө нэг юм, нөгөө цагтаа өгөөгүй мөн үү? Алданг. Алданг. Тогны мөнгөний алданг. Эрчим хүчний гуйлга. Гуйлга. За, сүүлийн гурван. Эрчим хүчний гуйлганы мөнгө. За, Эрчим эрчим хүчний гуйлгачин. Юу юм? Эрчим хүчний тусгай эрчим хүчний тусгай. Гуйлагч буруутлаа шүү. За. За, манайхан би. Зааваж яана. Зааваж яана. Энэ юу юм ааш? Болоогүй шүү. Цагаа зогсоож байгаа юм. Зулаа чи явуулаад байгаа юм шиг харагдав. Нааша харуулж байгаа. Манайх та. Муухай шартай шүү. Манайх та. Одоо сайн юу ааш шүү. За. За, манай хүн бэлэн үү? 3 2 1 цаг явлаа. За. Хоёр хүүхдээ. Хоёр. За, байшин байна. Уул, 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 Ургаа, уул, хад, уул, уул, хад, хадны мангас, хадны мангас, хаданд, хадны, хадан тавьжуулах, хадны цөөрэй, хадны гарчиг, дов, дов, далай, далай, хадны далай, хад далайн эрэг, хадтай, далайн далайн, далайн давлгаа, хадан цохио, далайн хоёр хүүхдээ, далайн хоёр эхнийх нь хад шүү дээ. Хоёр дахь үг нь, хоёр дахь үг нь, хоёр хоёр дахь үг нь хад, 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 хоёр дахь нь хад. Эхний үг нь далай, давлгаа, мөрий, мөрий. А, серфинг хийгээд байгаа юм уу? За, яа. За, яваарай. Далай, ус мустай холбоотой шүү дээ. Тий, устай холбоотой. Нуур, нуур далай, нуур далай, нуур нуур далай, нуур, гол, нуур, эрэг далай, нуур, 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 хад, нуур, нууранд энийг юм бэ. За, ахаа үзүүлээд гараа. Сүм далайг шалбаагүй. Хоёр хүүхдээ. Хоёр дахь нь хад, хоёр дахь нь хад, эхнийх нь нуур, нуур, далай, эрэг, гол. За, 1 минут 10 секунд. Зөвшөөрөл Ихчлэн нэг шүү. Бразил нэг уул юу далай юуны нэр юм уу те? Мөрийн юм уу те? Гол тунгалаг тамир мэдэхгүй. За, юу юм? Fuck, юу юм бэ? Ус, ус, хад бай, бүр газрын нэр юм уу? Газрын нэр юм уу? Аа, за, бай. Сэлэг орхон мөрөнгө. Мөрөнгө юу юм? Хөвсгөл үгүйсэн. Хэцүү хад. Аа. Гагс нуурын хажууд байдаг. Харин тийм мэдэхгүй шүү дээ. Ингээ газрын зураг заагаад Хөвсгөлдгээ заалаа шүү дээ. Тийм хэцүү хад мад гэж мэдэхгүй. Газрын зургийг уншсан байх. Сая тэгсэн шүү дээ. Газрын зураг дээр хамгийн сүүлийн газар ийм алслагдсан. Чи тэгээ хэлэхгүй асан би хэцүү би амьдралдаа хэцүү хад гэж сонсооч. Хүчнээ олон ах юм байж ганц хад мэдэхгүй. Би өстө Яг вэ? Баасан нүрж байгаа шүү дээ. Хэцүүгөө тайлбарласан бол болох. Харин тийм. Хэцүү нэрээс авах чи даваа. Чинь ингээд далай өшөө ингэдэг чи өшөө гэсэн үг. Нуур тэнгис дээр яваа. Яг тэрнийг нуур гэхээс би юм гэсэн үг шүү. Нуур гэж хүчний хад, модон хад гэж ингээд явах хэрэгтэй. За одоо ажиг босгоо. За. Би тэдийг авахгүй мó бүжээ наадах. Авч байгаа шүү. Авч байгаа юм уу? За. Фиш хоёр шүү. За. За яа. Дараа. Йоо. За, юу вэ гэдгийг эхлээд үзүүлэх ёстой шүү. За, цаг явсан. Юуны нэр вэ? Бэлэн юм уу? За бэлэн. За явсан. Явсан шүү. Үгнийхээ тоог үзүүл. Үгний тоо. 3. За. Кино. Бөөлж. Өвчин. Коронавирус. Өвчин. За, өвчин. Халдварт өвчин. Халдварт өвчин. Коронавирус. Томуу. За, коронавирус. Коронавирусын. Коронавирусын 11 цагийн мэдээ. Халдвар. 1. Эхний үг нь коронавирус сөрөг тохиолдол. Коронавирус 11 цагийн мэдээ цар тахал. Өвчтөй ханиагаад үг. Эхний хүн. Эхний хүн Франц Виста. Эхний Франц өвчтөн, эхний тохиолдол. Коронагийн эхний тохиолдол Франц новш. Гурван үгтэй. Франц байгаа юу? Франц гэж үг байгаа юм уу? Франц байгаа. За. За. Сүүлийнх нь үг юм уу? Хоёр дахь үг нь юм уу? Тэ. Тэнэг. Франц Франц. Коронагийн Корона. эхний корона эхний үг, нэг дэх үг. За. Франц нь хоёр дахь юм уу, гурав дахь юм уу? Хоёр дахь нь. Коронагийн Франц тохиолдол хавьтал нэр. Нэрийг мэдэхгүй шүү дээ. Өө, тэр залуугийнх нь нэр нь юм уу? Тэр Францынх нь? Хүн. Хүн. За. Коронагийн Франц хүн. Коронагийн Франц хүн. Коронагийн Франц. Франц коронатой хүн. Коронагийн Франц пизда лалар новш. Франц хүн, коронатой Франц хүн. Тохиолдол. Тохиолдол. Коронагийн тохиолдол. Хүмүүс. Хүн. 5 6 Хүмүүс. 7 8 Хүмүүс ард. Франц тохиолдол. Ямар гоё юм бэ? Ковидтэй Франц иргэн. Аа. Иргэн. За. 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 За, бэлэн үү? За, тийш хараа. 3 2 1 цаг ялаа. Дөрөв хүүхдээ. Эхнийх нь. Бов. Ал. Төмсөг. Ал ал. Хэлүү, хэлүү. Vagina. Хэлүү. Vagina. Үтрээ. Умай, умай, умай. Умай. Умай хүзүү хор тавдар. Умай хүзүү. Умай хүзүү хор тавдар. Манай гаргаа Цагаан чи сууж хараадаг. Одоо жоохон энийгэд тийшээ. Умай хүзүү хор тавдраар Монгол улс дэлхий дээр. Яг энэ. Мэдэхгүй дизайн. За. За nice nice. А тэг болно шүү дээ, зүгээр одоо тэгээд. Болно. Болцноо. Би яаж бол. За явлаа. За явлаа. Киноны нэр. Киноны нэр тийм. За. Яа, киноны нэр ямар хурдан. Ус. Ус далай. Ус. Мөрөн. Гол. Мөрөн халын гол. За. Нуур далай. Монгол кино. Ус. Нуур далайн ус. Хөвсгөл далай. Говийн домог. Уух. Ус уух. За. Монгол кино биш юм те. Монгол кино. За, Монгол кино. Устай кино. Хөвсгөл далай. Хөвсгөл далай. Цагаан нуур. Цагаан нуур. Цагаан нуур. Тэрхийн цагаан нуур. Хоёр хүүхдээ гэсэн тий. Аа, shit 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 shit. Далай ээж. Авиа гаргахгүй шүү. Далай ээж. Урсгал, долгио, Ээж чад. Ус ууж. Амт ус уух, кино, Клип. Өвөө, нуур, Хоёр үгтэй. Нуур, Наруто. Нуур гэдэг үг байгаа. Далай, Нуур гарах юм байна. Нуур гарах юм байна тэнд. Нуур гардаг кино. Нуур гардаг кино юм уу? Нуур гардаг кино юм уу? Аав нь хүүхдүүдээ аяар. А нөгөө нэг живдэг Титаник чиг биш юу живхээ? Хөвсгөл далай. Аа, жирэмсэн хүн живдэг чинь тэр чинь ямар кино вэ? Хөгшин. Живээд оршдог кино биш нөгөө Сосор оройн тоглосон кино мөн үү? Нэг Беласны курст явж идэрээ гэдэг Хөвсгөл нуур. Өөрөө мөрөвчтэй өөрөө яваад Аялагчид явж байгаа юм уу? Кино. Дээр үеийн кино юу? За дээр үеийн кино, дээр үеийн кино. Усан живдэг. Мантахай цэцэн хатан. Хүний амь. Аа. Гэхдээ яаж тайлбарлах вэ? Би юусоо ойлгохгүй байна. Тунгалаг гэхээр би бол ямар Аймар гоё ууж гоё эхэлсэн шүү дээ. Бүр тэ хоёр үхээ Монгол кино. Шууд ингээ хэлгүй Гол орсон. ингээ шалж кино кино гэл аймар. Жирэмсэн хүн яагаа шүү. Хараа ийм шил байгаа шууд нэвт харагдаг тунгалаг Монгол кино. Тийм байсан бол тэгсэн. За. Би контентыг сонирхолтой болгож шүү. За байж гараа. Доор нь тайлбар нь байгаа шүү дээ ойлгомжтой. Хүн болгон мэдж байгаа. За. Байж За 1 2 3. Байж. Бэлэн үү? Бодсон уу? Бэлэн. За за. Хоёр хүүхдээ. Дууны нэр. Voice. Дууны Дууны нэр хоёр хүүхдээ. Дуучин би хануу. Хануу гэдэг. Би чи бид Чи. бид дөрөв. Чи. Чи. Чи минийх. Чи. Чи уурна, чи уурна, чи дуулна, чи бүжиглэн. Байж. Чамтай хамт алхмаар байна. Хамтлагаар нь Чиний тухай, чиний бодол байж. Хамтлагаар нь олъё байж. Клипийг үзүүлээд байж. Аа. чамайг хаяна. Монгол чамд хаягдсан. Зохиолын Чи хаясан. Чи миний Чи хаясан хоёр хүүхдээ. Хөзөр Чи миний болно. Чиний явсан замаар. Жоо энэ шиг аа за. Нэг юм аваад хаяад штэ. Хоёр дахь үг нь хаяад байгаа юм уу? Pop хамтлаг юм уу? За, Монгол юм уу гадаад юм уу? За, гадаад. Монгол. Монгол. За, Камертон, Номинтас. Номинтас. Гурван охин, Ука. Эмэгтэй, эрэгтэй. Эмэгтэй банд уу? Эмэгтэй, эрэгтэй асуултанд хариул. Эмэгтэй, эрэгтэй. Эрэгтэй, эрэгтэй boy band хамтлаг юм уу? За, хамтлаг. Саль. Саль. Номинтас. Ийшээ хойш хуучных те. За, За 1 минут. Салхи сүнс, сүнс. За, сүнсийн. Чи хуурамч. Чи Чи. Болсон шүү. За болсон болсон. Хуруу чи үгийг сая хараа үстэй. За болсон. Би гэдгээ харуулж байгаа шүү. За болсон. Сүнс сүнс гэсэн чинь. За өдрөө. За чи юу нэг. За хануугийн үг шүү. Хануу. Бэлдэв. Аа. Одоо таарах бол энэ гурвуудаа буруулж эхэлнэ. За бэлэн. Байж байж байж. За бэлэн үү? За явсан. За хэд хүүхдээ? 1 2 3. 3 3 хүүхдээ. 1 2 3 и. 1 2 3 дунд 3. Дунд За 3 3 3 3 мөн Жохон нааш. Юунд орш. За аа эрэгтэй хүн хоёр эрэгтэй хүн юм уу? 3 секс. Мөнгө мөнгө давалцах 3 Мөнгө. 3 секс. Аа Бие үнэлэгч. бие үнэлэгч бие үнэлэгч. 3 бие үнэлэгч. 3 3 нэгдэг 3000 1 2 3 3 бие. 3 дахь нь 3 3 дахь бие үнэлэгч. 3 ингээд гурвуулаа юм уу? Гурвуулаа яг яг. 1 за 3 гэдэг үг байгаа юм те. Дунд хурууны бие үнэлэгч. 3 3 яа. За болж. 3 3 3 мөнгөөр 3 доллар 3000 За 3 бие үнэлэгч. 3 за 3 3 3 3 3 3 за Бие үнэлэгч. 3 энэ нь 3 бие үнэлэгч. Гүрв юм шүү дээ би. Биш гэсэн. 2 Хайртай. 2 хүүхдээ 3 хүүхдээ бие үнэлэгч. 3 хүүхэдтэй бие үнэлэгч. 3 цэрэгтэй бие үнэлэгч. За тайвшир. Байхгүй. Байхгүй. За. Гурвалжин үйлчилгээ гэж байхгүй. Unitel гэж байхгүй. За ингээд Univision гэж. За 3. Аа за гурав дахь нь зулаа. 3 Гурав дахь бие үнэлэгч. Нэг дахь нь Очир үлээгээд байгаа. 3 дахь бие үнэлэгч. 2 минут 3 нагтаг бие үнэлэгч. 3. За юу юм? Нинжин сэтгэлтэй. Энэ нинжин сэтгэл хаана байгаа юм бэ? 3 гэ. 1 2 3 дахь 2 2 үгийг даяар тавьж. Би тохироо өстө өмнөхийнхөө доор. 3 дахь бие үнэлэгч зулаа. Юу ингээд явбал ямар байна? Тэгэхээр өмнөхийнхөө доор гаргая гэсэн шүү дээ. 1 2 3. Би ингээ 3 дахь нь байсан. 3 дахь нь бол гэсэн чинь мөнгөөр за гэсэн. За тий. Бие үнэлэгч окей. Яг тэрийг гэж олоход танаа цаг дууссан. Зулаараа зааглаа нь Хүний бие үнэлэгч гэж байна. Биш хамгийн хүнд нь гурван хүүхэдтэй. Яаж тийм үг толгойд чадав?.